За сайн байна уу? Би яг одоо ингэж Instagram дээр тагдаг онцгой 5 аяжгаа та бүхэн танилцуулъя. За миний эхний танилцуулах аяжи болохоор юу? Travis Scott-ийн Cactus Jack-д лейбл байдаг. За тий Cactus Jack-ийн Instagram дах дуртай. А ерөөдөө бас лейблийнхаа оролцож айтсан ажлууд тэгээд гişүүдийнх нь бас баг ганц хоёр цомргол зурнууд ордог юм аа. Тэг оо энэ ч бас Chess-гийн нэг гаргасан E-Force-уд бас байгаа. Tyler гээд Америк рэпер байгаа. Tyler the Creator гээд Rich the God. Тэнийштэй. Тэ Tyler бол уус ялдчихв. Space дуусан л та. Өөрийнх нь Brand the Golf гээд the Golf нь одоо хувцсны загварууд бүх өнгө төрх нь одоо таалагддаг. Жишээлбэл одоо энэ өмссөн бай. Golf эсвэл өөрийнх нь бас цомгийг гаргасан байгаа. Мундаг л да, Тайлер. За, Джон Корнелла гэд сэтгүүл байдаг. Энэ сэтгүүлийн болохоор ганц уртаа барьдаг нэг төрх байгаа. Дөрний юм зураг гэх юм уу. Энд дээр гарч байгаа бүх хүний бүхэн гэж яг нэг төрхтэй байдаг. А зүр ус а хүйсэрэ шал өөр биеийн өөр харагддаг тэрнээс бусдын ол ерөнхийдөө гүн утга агуулгатай цаана нэг шал өөр. Тэгээд одоо энэ Джон Корнеллогийн энэ нүрний яг брэнд хэсэг миний зүүн гарны тохой хэсэгт шивсэн байдаг. Би тэр шивсэнд бас сайртай. Тэг яад энэ дуртай болсон бэ гэхээр яг дээх үед нэлээд олончлын юм би ингэж Facebook гүйлгэж хагаад олж исэн өөрийнх нь энэ сэтгүүлийн нэг цомөргөлийн гэх юм уу танад зүгээр таалагддаг арай өөр сэтгэдэг гэх юм да нэрвэлэг чинь би яг одоо энэ бичдэг зурдаг хүнийг ямар хүн гэдэг бол мэдэхгүй за та бүхэндээ дагаж бас болно би ч бас юу урддах уу өөрийгөө танилцуулъя за би болохоор анх 13 онд пост хийжсэн байлээ тэгээ нийтдээ 687 пост байгаа ихэд би бас орчин үеийн альбом гэж хэлэхүү дээр үед ингээд айл руу орнгод альбом үзүүлдэг шүү дээ. Яг тэндээ адилхан хугныг одоо тэднээс тэдэн онгөртлөх юу гэж яаж өссөн те хаан байсан хитэй юусэн ч юм уу тиймэрхүү дурсамжуудаа Instagram дээр ингэж оруулаад. Тэгээ би бас шивсний зургуудаа оруулдаг байгаа. Шивсэн дуртай. Уун графит зурх сонирхолтой байсан те. Тэгтээ бас аюус юм шиг биш. 2019 оны 1 сард цомог хийжсэн ят ингээд хамгийн сүүлийн цомог байна. Одоо жил өнгөрсөн байна. За тэрнийхээ анхны кор зургийг болохоор өөрөө зурж исэн. Тэгтээ яг шинжлэгдээд өөр хүмүүс график хийх хүмүүс зураад гаргаж исэн. Тэгээ энэ бол одоо миний яг сургуулийнхаа ширээн дээр зурсан скетч байна л да. За тэгээ ерөнхийдөө миний хүүхэд насны зурнууд хөвчлэн байгаа найз нөхөд тэргээд бүх юм байна дөө тоглолтод оролцож исэн. Тэнгэр ер нь орчны зураг их авсан байлээ. Орчны тэгээг өөрийнхөө сүлд ингээ хараад хаад ер нь орчин ингээ ажиллах туфтаа ч юм харах туфтаа туфтаа байдлыг олж хараад зургийг авдаг гэж магадгүй. Банийх я банийх гэсэн бэ гэх юм манай гэрийнхэн банийх гэж дууддаг байгаа. Хөрдөжтэй ер нь банийх одоолтол дууддаг банийх байна. Бодхоо нэг гэж за бодгол бит мейкер байгаа мэдх нэг мэднэ. Тэгээд ерөнхийдөө би бодгогийн хөгжим маш дуртай. Тэгээд парти дээр нь бас очих сонирхолтой. Наад түмгэр таалагддаг байгаа. Тэгээд цаад чим хипхоп л та амьдралын төр чигээ тийм өөрийнхөө бүдүүлдэг орчин өөрийнхөө байх дуртай орчин сонсдог хөгжим хийдэг хөгжмнүүд нь бүгдээрээ нийлдэг гэх юм.
өөрийнх нь байга цогцдаг амьдралтай. Тэгээд бас жоон дуугүй үнэлтэй миний бодлоор бол жоохон хипхоп хипхоп тэ өргөн өмд өргөн күртэг малга дээрээ тогтсон тэ тэгээд NPC-ийн ажилтнаа барьсан эвгүүлтэй цаадч тэгснэ 20 посттой байна. Тэгээд хэнийг ч дагдсан юм. Тэгээд 2934 фолловертэй. Ихтэй л би таах туртай. За сториг нь үзье. Жаахан л өдгөртэй л та. Тэгтэл таах туртай би. За цоке. Би та бүхэн танилцуулсан Instagram юм байна. Тэгээд та бүхэн миний Instagram-ыг тагараа. Баяны отго та бүхэн дэ шинэ нэр бүтээлээр олцсон. Тэгээд хэдэн жилийн дараа чамаагүй энийг үзэж байгаас хүмүүс байвал тэр үед үзэж байгаа хүмүүсээс минь дүргийа. Rookie.